Орой мэнд үргэ үзэгчдээ эдийн засгийн том хөтөлбөрийн шинэ дугаар хэлж байна. Тэр манай улсад коронавирусны халдвар эрчтэй нэмэгдэж өдөрт бүртгэгдэх тохиолдол нь 200-аас буух байгаа энэ үед эдийн засгийн голлох салбар болох улс орны салбарт мөн нөлөө үзүүлж байна. Учир нь өнгөрсөн 7 хоногоос хятад улс Монголоос авах нүүрсний импортод тодорхой хязгаарлалт тогтоож, гашуун сухат бомб дээр хяналт шалгалтаа улам чангатгаад байгаа. 2020 он гарсаар энэ бомбор өдөрт дунджаар 500 ач тээврийн машин нэвтэрч нүүрс баяжимлыг тээвэрлэж байсан бол яг өнөөдрийн байдлаар энэ тоо 60 болж буугаад байгаа юм аа. Цар тахал эхлснээс хойш Монголын нүүрсний нийлүүлэлт 22 орчим хувиар буурсан үзүүлэлттэй байна. Гашин сухат бомбын хувьд сүүлийн 4 жилд нүүрсний экспортыг авч үзэх юм бол 2017 онд 17.2 сая тонн нүүрс экспортлсон байна. Энэ нь 2018 онд 18 тонн болж өсөөд 2019 онд 20 тонн хүрч ирсэн байна. Тэгвэл өнгөрсөн он буюу 2020 онд энэ тоо 14 сая тонн болж энэ буурсан үзүүлэлттэй байгаа юм аа. За гашин сухат бомбд тох зис баяжимлын экспортын тухайд за 2017 онд нийтдээ 794 мянган тонн зисийг экспортлжсэн бол 18 онд 783, за 19 онд 763, за өнгөрсөн онд буюу 2020 онд 752 мянган тонн болж за буурсан үзүүлэлттэй байгаа юм аа. Тэр уул уурхайн салбар бол манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүний хамгийн том хэсгийг буюу нийтдээ 21.6% дангаараа бүрдүүлдэг. Хэлгалийн экспортын гарцыг цаашид хэвийн үргэлжлүүлэхэд дархлаажуулалтын явц, өвчний тархалт дотооддоо авч хэрэгжүүлж байгаа бидний арга хэмжээнээс шууд хамаарна гэдгийг салбарын сайд нь хэлж байна. Уул уурхай хөндөлтөрийн сайд бүгд найрамдах хятад ард улсаас манай улсад сууга онц бүгд бүрийн ихэд элчин сайдтай энэ сарын 17-ны өдөр утсаар ирж мэдээлэл солилцсон байна. Энэ үеэр бүгд найрамдах хятад ард улсын талаас нөхцөл байдлыг харгалзан үзэж асуудлыг иргэн хэвийн горимд оруулах боломжтой гэдгийг хэлсэн байна. Хятад улсын элчин сайдын хэлсэн асуудал бол маш тодорхой зүйл хэлсэн. Тэр юу вэ гэвэл оюутан хотод гарсан тохиолдол бол энэ хил гайлын одоо экспортын гац буурсантай бол шууд холбоотой. Үүнтэй холбоотойгоор машины тооцоорсон гэж тайлбарсан. Тэгэхээр биднээс ямар арга хэмжээ, шатраалтай арга хэмжээ авч хэрэгжүүлэх нь вэ? Нэгдүгээрт. Хоёрдугаарт оюутан гарсан нөхцөл байдал, ажлын доторын тархалт хэр зэрэг байсан байна вэ? Цаашдаа үйл явдал яаж өрнөх вэ гэдгээс энэ экспортын гарцын хэмжээ шууд хамаарна гэж би ойлгож байгаа. Тийм учраас биднээс бол энэ нүрс тээврийн жолоочтын вакцины жуултыг яаралтай эхлүүлсэн, уурх ачтын вакцины жуултын асуудлыг эхлүүллээ. За ингээд шатраалтайгаар бид нас ингээд экспортын гарцтай уурхайнууд руу яралтай хөтлөн жуултын асуудлыг бол хийж явуулна. Байгалийн баялгын экспортын гол гарц болох гашин сухат бомбоор энэ оны 1-р өдрлөлийн байдлаар нийтдээ 73 тэрбум төгрөгийн орлого бүрдүүлсэн тооцоо гарсан байна. Тэгэхээр Монгол улсаас бүгд найрамдах хятад ард улс руу нийлүүлсэн за нүүрсний тоо хэмжээг сүүлийн 2 сарын байдлаар авч үзэх юм бол за 2021 оны 1-р сард 2 сая тонн нүүрс экспортлсон байна. За харин 2021 оны 2-р сард энэ тоо 189 сая тонн болж буурсан үзүүлэлттэй байгаа юм аа. Энэ сарын 15-ны байдлаар за гашин сухат бомбоор Эрдэнэс таван толгой хувьцаат компанидтэй 200 мянган тонн нүүрс экспортлсон байна. Энэ нь нийт экспортын 76% бүрдүүлж байгаа юм. За харин Energy Resources компани 18% буюу 550 гаруй мянган тонн нүүрс экспортлсон юм үзүүлэлттэй байгаа юм. За түүний араас таван толгой хувьцаат компани 200 мянган тонн буюу за нийт экспортын 6% нь бүрдүүлэх хэмжээний нүүрс экспортлсон үзүүлэлттэй байгаа юм аа. Яг нь 20 онтой харьцуулах юм бол мэдээж арай ихцтэй байна. А бидний зорилго бол 20 оноос илүү гарах биш, 19 оны төвшөнд одоо очих ийм зорилготой ажиллаж байна гэсэн үг. Тэгэхээр 20 онд 19 онд буюу одоо ковидын өмнөхчлөг гашин сухатын бомбоор одоо 20 сая тонн одоо нүүрс гарч ирсэн. За өнгөрсөн жил одоо 14.7 сая тонн гэдэг одоо унсан байгаа. Тэгэхээр бид энэ жилийн зорилго бол одоо төсөвдөрөө бид ямар ч байсан 24 сая тонн гэж зорилго тавьчихсан. 19 оныхоос одоо давж гаргахаар юм зорилго тавьчихсан ажиллаж байгаа. Тэр энэ төвшөндөө одоо гарч ажиллахын төлөө одоо бүхэл боломжоо дайчилж ажиллана. За яг хуу 3 сарын 15-ны байдлаар харах юм бол 20 оныхтой бол мэдээж одоо хоёр дахин нэмэгдсэн байна. За 19 оныхоо төвшөнд бол хараахан очиогүй байна. Тэгэхээр нүүрс тээвэрлэлтийн яг эд сезон бол одоо 3 сараа сүүлээс ингээд эхлээд 11 сар хүртэл бол эд явдаг. Тэгэхээр энэ хугацааг одоо бид алдаж болохгүй. Одоо бүхэл бэлтгэл ажлуудаа хангаад за мөн хамгийн гол нь эндээс одоо шалтгаалдаг зүйл бол хятадын талаас татаа болт байдаг. Хятадын талд бол одоо эрэлт хэрэгцээ байна. За манай зүгээс бол одоо экспортын хэмжээг нэмэгдүүлэх ийм шаардлага хэрэгцээч байгаа. Хойдлогоо уурхай дээр ковид илэрсэнтэй холбогдуулж за тийм тайлбар хэлж байгаа юм чинь татаа болтууд бол эрс багасчаад байна. Өдөртөө бид 500-аас 600 машин гардаг байсан бол одоо сүүлийн 2 хоногт өдөртөө 50 дунджаар 50 машин л татаж авчихна. За тэгэхээр бид дотооддоо маш хурдан зохион байгуулалт хийж
за энэ одоо гашин сухаа 50 за хамбогд сум за энэ уурхануудыг тойрсон энэ бүсээ ногоон бүс болох маш шаардлагатай. За энэ хүрээндээ вакцинжуулалтын ажлуудаа бид давхар маш яралтай шуурхаа одоо хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Шинжилгээний асуудал бол яг хөө манайх дотоод талд бол бид өөрсдөө нөөц боломжоор бол энэ PCR шинжилгээнүүд бүрэн одоо аваад явж байгаа. Манай PCR шинжилгээний хариуг хятадын тал маань одоо бас зөвшөөрөхгүй талууд байгаа. Яг энэ хилийн бүс рүү ороод дахиж давхар авдаг. Тэгээ энэ дээр л одоо гацаа тэг үсэт байна. Одоо болж өгвөл одоо цаашдаа хятадын одоо шинжилгээний PCR яг тэр технологиор нь одоо манай дотоод талд авдаг байх жишээтэй. Тийм болох юм бол одоо энэ зорчих хөдөлгөөн бол улам одоо нэмэгдэх саадгүй явах юм бас нэг боломж бүрдэнэ гэсэн үг. За өмнө нь бол манай тээврийн жолооч нарыг хятадын талд орхосны дараа нэг хонуулаад буцаадаг байхад бол бид бараг 1500-аас дээш зарим саруудад бүр 2000 машин гарч ирсэн тохиолдолд өдөрт гарч ирсэн юм хугацаанууд байгаа. За энэ 11 сараас хойш бол одоо тодорхойгүй шалтгаанаар хятадын талд нэг хонуулга болсон байгаа. За энэ мэн бол мөн л одоо манай тээврийн хэрэгслүүдийн хэлийн гарцд бас нөлөөлөд байгаа. Тэгэхээр өнгөрсөн онд манай улсын эдийн засаг 5.3% хэрэгшсэн. Улсын салбарын нэрлсэн орлого 19-20 онд 8.6 их найт төгрөгөөс 8 их найт төгрөгт хүрч буурсан байна. Тэгэхээр 2019 оны байдлаар экспортын 40%-ийг нүүрсний экспорт эзэлжсэн бол 20 онд нүүрсний экспорт 30%-аар өнсөн үзүүлэлттэй байгаа юм аа. Ийхүү хилээр экспортлох нүүрсний хэмжээ багасна эдийн засаг томоохон нөлөө үзүүлжээ. Үргэлжлүүлэн бид замын өд бомцлох нүүрсний ачаа тээврийн компани төлөөлөлтөй холбогдож, логистик, хилийн бомбтэр үүссэн нөхцөл байдал, өнөөдрийн төлөвийг ярилцахаар Big Mongol Coal Energy компани төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Батмөхтэй холбогдоод байна. Өдрийн мэнд төргий. Баярлалаа, өдрийн мэнд төргий таа. За яг одоо өнөөдрийн байдлаар хилээрх нөхцөл байдал яг ямар байна? За үүссэн нөхцөл байдлын талаарх мэдээлэл манай үзэгчдэд хүрэхгүй юу? За мэдээж өнгөрсөн 1-2 жилийн хугацаанд энэ ковидын нөхцөл байдлын хүрээнд бас нүүрс тээвэрлэлтийн ачаал биш одоо шийдэл жоохон багассан гэх юм уу да. Ер нь жоохон проблемтэй байгаа. Хятад талаас бол Монголын төмөр замаар дамжуулан авсан ачаанаас өдөрт 1 цуваа нүүрсийг хүлээж авж байгаа. Энэ нь бас дотоодын одоо нүүрсээ экспортлогч нарт бас нэлээд тээврийн хүндрэлүүдийг учруулж байна. Энэ ковидын нөхцөлөөс хамаарат энэ нүүрс экспортын хэмжээ бас тодорхой хэмжээнд унчаад байна гэд би үзэж байгаа. А энийг бол энэ цаашдаа төр засгаас мэржлийн байгууллагууд салбарын холбоодууд хамтраад энэ тээврийн асуудал дээр бас жоохон дэм тус үзүүлэх хэрэгтэй болов бодлогын шийдэлтэй дэмжлэг үзүүлэх хэрэгтэй байхаа гэж бид харж байгаа. Учир нь бол хятад улсын өнөөдөр дотоодын зах зээл дээр эрчим хүчний нүүрсний үн харьцангуй өсөлттэй хүлээлт нь бол өндөр байна. Ер нь хятадын нүүрс худалдаа авах шинэр бол их хэмжээний нүүрс худалдаа авах сонирхол ихтэй байгаа гэдэг илэрхийлж байгаа. Энэ эрэлтийг бид нар гүйцэж одоо барьж нүүрсээ нийлүүлэх нь болж улс орны эдийн засаг энэ валютын орлогын одоо юунд бол нэлээ одоо чухал нөлөөтэй гэж бид үзэж байгаа. Яг энэ салбарын одоо ижил төстэй үйл ажиллагаа явуулдаг компанийн хувьд ер нь гашуун сухат бомбт төрх нөхцөл байдал ер нь ямар харагдаж байгаа вэ? Энэ байдал ер нь бомбын хэвийн үйл ажиллагаа хэдийн хугацаанд одоо үргэлжлэх цаашид хэвийн болох энэ төлөв ажиллагдаж байгаа вэ? Өдөртөө 5-600, 800 гаруй машин нүүрс экспортлдог байсан бол одоо 50 болно гэдэг бол энэ бол маш том асуудал. За мэдээж энэ хятадын талаас ковид манай улсад энэ дэгдээд байгаа ковидын эрчимтэй дэгдэлт одоо өдөрт нь 250-60 гараа явчихаар хятадын засгийн газраас тухайн аймаг орон нутгаас манайдэр энэ нэвтрүүлж байгаа машин дээр тодорхой хязгаарлалтууд албан бусаар хийгээд их шиг боллоо. Тэгэхээр энэ нүүрс гарж байгаа хил давж байгаа машины тоог нэмэгдүүлэхийн тулд бид нар халдвар хамгааллынхаа дэглэмийг одоо сайн баримтлж байгаа гэдгийг бас нотолж харуулах шаардлага баттай гэдгийг харуулах. Дээр нь нүүрс тээврийн жолооч нарт вакцин яаралтай хийж одоо найдвартай ажиллагааг л харуулах хэрэгтэй гэж ойлгож байна. Ер нь би ойлгосноор бас жолооч нарт хийгээд хэлсэн байгаа гэж ойлгосон. Ер нь яг өнгөрсөн онд яг 20 он гарсаар цар тахал эхэлснээр танай салбарт ер нь ямар байдлаар ажиглагдав? Үйл ажиллагаанд нь нэлээд өөрчлөлт орсон бах. Цаашдын төлөв байдал ямар харагдаж байгаа вэ? Яг го төлөв байдлын хувьд бол уулархан салбар, тэр дундаа нүүрсний салбар, эрчим хүчний нүүрс болон одоо коксч нүүрсний салбар бол ерөнхийдөө төлөвийн хувьд бол сайн төлөвтэй байна гэж хэлж болохоор байгаа. Ягагт бол одоо
дунджаар 3 жилийн хугацаанд энэ нүүрсний зах зээл тогтвортой өсөлттэй байх нь гэдэг нь харагдаж байна. За дээр нь сүүлийн үед мэдээгээр Австралийн дэлхийн хамгийн том нүүрсний экспортлогч орны нэг болох Австрали улс одоо гол нүүрсний айс ав газраар их хэмжээний үер болсон. Бомбууд хүнд байдалд орсон. Ойролцоогоор 2-7 хоногийн хугацаанд бомбуудаа эргэн сэргийх гэсэн зорилт тавиад явж шиг байна. Дээр нь нүүрс олборлож байгаа уурхаанууд үерийн нөлөөд автсан, үйл ажиллагаа тоглолтсон юм байдалтай байгаа нь дэлхий дээр эрчим хүчлэн бусад төрлийн нүүрсний үн өсөлт одоо гарах огцом өсөлт бий болох юм нөлөөлдэйг үзүүлэх болов уу гэж бодож байна. За манай хувьд хэм бол одоо мэдээж нүүрсний компани бүгдээрээ зайлхан халдвар хамгааллын дэглэм ковидын нөхцөл байдал бид нар зогсоод ажиллаж байгаа. За гэхдээ энэ дэр гарч байгаа хүндэр нь бол бид нар ээлжээ солих асуудал дээр бас нэлийг хүндрэл гардаг. За ингээд нэвтрэх тодорхой уурхаан хангамжуудыг хөргөхтэй холбоотой асуудал дээр бас багасаа садал зөрчлүүд одоо юу гэдэг юм те саатыг гарах нь гардаг. Гэхдээ яг энийг бол тодорхой хэмжээгээр шийдвэрлээд амиг орнотог бол ойлгоод явж байгаа. Гэхдээ ер нь цаашдаа бид одоо бид бүгдээрээ л мэдж байгаа уул уурхаан түүхийн одоо экспортн дээр л манай улс орон тогтнож байгаа. Тийм учраас энэ орлого олж байгаа салбарууд дээр онцгой анхаарах шаардлагатай байна. Энийний логистикийн асуудал, үйл ажиллагаа тасралтгүй явуулах асуудал, тэр хангамж бусад зүйлүүдийг одоо найдвартай явуулах аливаа нэгэн саатыг болохгүй талаас нь илүү онцгой анхаарч өгөх юм бол бидний үйл ажиллагаа доголдохгүйгээр бол тогтвортой явах болцтой. Үүний цаана бол мэдээж худалдаа авах хэснэр бол хангалттай байгаа гэдгийг бас бид ойлгох хэрэгтэй. Зах зээл дээр бол эрэлт хэрэгцээ нэлээд өндөр байна гэж харж байгаа юм байна. За манай үзэгчдэд мэдээлэл өгсөн танд баярлалаа. За баярлалаа. Австралийн хөрөнгийн биржид бүртгэлтэй Ханада Майнес компани Монгол дахь хайгуулын ажил үргэлжилж байна. Компани Өмнө Говь аймгийн нутаг дорших Харамхтай ордын Stock Work Hills талбайд хийсэн алмаз өрөмдлийн үр дүнгээс танилцууллаа. 648 метрийн гүнд 1 тонн хөрс тутмаас 178 грамм алт, 181.4 метрийн гүнд 168% агуулмжтай зэсийн илэрц тогтцоосон байна. Хайгуулын үр дүн эрг гарч байгаатай холбоотойгоор компани хувьцааны хаягч мөн 35% өсөж, за сүүлийн 52-7 хоногийн дээд түвшинд хүрсэн мэдээлэл байна. Монголын хөрөнгийн биржчдэр байрлах хувьцаат компаниудын хувьцаа эзэмшигчдийн хурал эхнээсээ зарлагдаад эхэлсэн байна. За хувьцаа эзэмшигчид жилд нэг удаа өмчийн эзний хуваар компанийхаа хурал сууж өнгөрсөн жилийнхээ санхүү үйл ажиллагааг дүгндэгэ. Энэ үйл явдлыг компани тухай хуульд хувьцаа эзэмшигчдийн ээлжид хурал гэж тавьдаг. За хувьцаа эзэмшигчдийн хурал бол хувьцаа эзэмшигчдийн хувьд дуу хоолойгоо компани удирдлагуудад хүргэх, за компани дараа дараагийн томоохон шийдвэр гаргалтанд оролцох чухал ач холбогдолтой. Иргэдийн эзэмшигч байгаа хувьцаа нэг ширхэгч байсан нэг саналын эрхэдлэг хүчин чадалтай байдаг байна. Компани тухай хувьд хувьцаат компани нь жил бүрийн 4-р сарын 30-ны дотор ээлжид хурлаа зарлах шаардлагатай гэж заасан байдаг. Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй хувьцаат компаниуд хурлын таваа хэрхэн зарлахыг одоо үзүүлье. Орон нутгийн гарааны компани 218 сая төгрөгийн хөрөнгө оруулалт татаж чаджээ. Сократ стартап студийн ээлжид хөрөнгө оруулалтаа орон нутагт бордоо сайжруулсан хөрс хийх инновацийн шийдэлтэй бизнес хийсэн байна. Бизнесийн санааг Ховд аймгийн техник коллежид багшилдаг Хотол Баяр багш гаргасан бөгөөд за орон нутгийнхаа тулгымцсан асуудлын шийдлийг эрэлхийлсэн энэхүү бизнесээ эхлүүлэхээр шийдсэн байна. Тэрээр малын арьс, эвэр туура зэргийг боловсруулж бордоо сайжруулсан хөрс хийх юм байна. Улс орхон салбарын дараа орох стратегийн чухал салбар бол ноос ноолуурын салбар. Монголчууд дэлхийд үндэсний брендинг бий болгож, эцсийн бүтээгдэхүүн гаргах замыг эрэлхийлээд олон жил болж байна. Манай улс жилдээ 60-90 орчим мянган тонн ямааны ноолуур бэлтгэдэг. Ноолуурын түүхий эдийн бэлтгэлээр за манай улс бүгд найрамдахтад ард улсын дараа дэлхийд хоёрт орж байна. Гэсэн ч бид жил бүр нийт ноолуурын түүхий эдийн 70-аас ч их хувийг нь гадны худалдаачид болон дотоодын ченжер дамжуулан хог зүнхгийг нь угааж, урд төршүү ямар ч татваргүй зөөсөр байгаа юм. Тиймээс ноос ноолуурыг самнаж боловс уулах төвшин болгон нэг шат ахиулж цэвэр ноолуур болон эцсийн бүтээгдэхүүн экспортлог болох зорилтыг салбарынх нь тавьж ажиллаж байна. Одоо дэлхийн ноолуурын 45%-ийг нийлүүлж байна. А гэтэл өөрсдийнхөө ноолуурын бид нэг дөнгөж 20 хүрэхтэй үгүй хувийн дотооддоо авч үлдээд бусдын нь бол гадагшаа гаргаж шүү дээ. Тэгэхээр энэ гадагшаа гаргаж байгаа нэгдүгээр дотооддол оруулдаг бол хоёрдугаар дараагийн шатны зөвхөн түүхийгээр нь угаагаад гарах биш самандаг
дараа-дараагийнх нь шатны одоо үйлдвэрлэлийг бид нар өртөг бий болгосон үйлдвэрлэлийг одоо дэмжиж гэсэн юм бодлогыг л гаргах хэрэгтэй болчихлоо. Хэрвээ дараа-дараагийнхаа үйлдвэрлэлийг сайжруулах юм бол 1.80 доллар олох боломж болцоо бол энэ салбар дээр байна гэж манай мэрэгчлэнгүүд одоо үйлдвэрлэгчд манай тооцоол гаргаж ирч байгаа. Сая энэ засгийн газраас авж байгаа одоо 10.80-ийн хүрээнд 200 тэрбум төгрөгийн дэмжлэг хөдөө аж ахуйн салбар уу яг ноолор дээр 200 тэрбум төгрөг гэж байна. А гэхдээ бидэнд бол нэг наазах нэг 700 тэрбум төгрөгийн одоо эргэлт хэрэгтэй. За эндээс бол 200-ын жишээ нь ингээд гаргалаа гэхэд цаана нь бол өөрөөсөө бол 300 тэрбум төгрөг гарах болно болцоо та. Тэгэхээр цаана бас нэг 200-аас 300 тэрбум төгрөгийн бас л хэрэгцээ байгаад байна. Боломж улцоо та үйлдвэрлэл бол нэг 10-гаар 20-д одоо боломжтой үйлдвэрүүд байна. Эдний маань одоо тоног төхөөрөмжийн болон хүчин чадал нь бол бүрэн болцоод олцоод байгаа байхгүй юу. Ямар ч хэлсэн бид нар бол жишээ нь санах одоо технологи нэг шатны өндөр санах технологи гэдэг бол бүрэн одоо өөрсдийнхөө 100,000 тонн ноолыг санах боломж олцоод жишээ нь яг энэ үйлдвэрүүд дээр байж байгаа. Цагаан алт жил бүр одоо уран төлчжээдэг энэ цагаан алт бол ноолоороос авах валютынхаа орлого их хэмжээний орлого болол бид алцаар байна. За Монгол улсын засгийн газраас батлсан ноолор хөтөлбөрийн хүрээнд бол бид жил бүр одоо бэлтгэсэн ноолуурынхаа нэг 60% 60-70% нь одоо гүн боловсруулалтыг хийж эцсийн бүтээгдэхүүний өндөрлөлийг одоо нэмэгдүүлэх зорилтыг болгох хэрэгтэй. Ноолуурын маань үн яг өнөөдрийн байдлаар 150,000 төгрөг хүрчээд байгаа. За нэг ёсны бол энэ ноолор бол үнэтэй олчлоо. Нөгөө талаас харахад бол ноолор бол үнэтэй болчлоо гэж байгаа хэдий боловч одоо үндэсний үйлдвэрлэгчдэд бид эцсийн бэлэн бүтээгдэхүүнийг ийм өндөр үнэтэй түүхийн дээр аваад гадаад зах зээлд одоо борлуулах боломж хэр байгаа вэ гэдэг тал дээр бол бодлого тодорхойлж та бүхнийг бас анхаарч үзээсэй гэдгийг хэлхийг хүсэж байна. 3-6 сарын хугацаанд ноолороо бэлдэж авах ёстой байхад за магадгүй тэр 8 сард одоо тэр ондоо баг багтааж авахгүй байдлыг хүртэл одоо үүсгэдэг. Тэгэхээр энэ зээл олгох тал дээр дунд шатны гэх юм уу одоо энэ хүн суртлын асуудал бол маш хүндээр тусч байна. Үнэхээр энэ ноолуурын салбарт цогцоор нь төрийн одоо оновчтой зохицуулт бодлогыг хийх юм бол энэ эргэлтийн өрнгийн зээлийн асуудал дээр бол онцгой анхаарч үүсэх шаардлагатай байна. Орон сууцны ипотекийн зээлийн хөтөлбөрийн журамд өөрчлөлт оруулж, жилийн хүүгэн 6% болгосноос хойш нийтдээ 2920 гаруй зээлдэгчид шинээр зээл олгосон гэдгийг Төв банкнаас мэдээллээ. Харин он гарсаар эхний 2 сарын байдлаар нийтдээ 368 зээлдэгч шинээр ипотекийн зээл тамрагдсан байна. Төв банкнаас эхний 2 сард 66 тэрбум төгрөгийн санхүүжилтийг арилжааны банкуудаар дамжуулан олгож, 29.5 тэрбум төгрөгийн ипотекийн зээлийг иргэдэд хүргэжээ. Зээл олголт өмнөх оноос 40% нэмэгдсэн үзүүлэлттэй байгаа юм. Шинээр орлогсон зээлдэгчдийн 20% нь орон нутагт байгаа мэдээлэнэ. Тэгэхээр орон нутагт ипотекийн зээлийн статистик тоог харьцуулж үзэх юм бол за Баруун Бүсд Баян-Өлгий аймаг нийтдээ 694 сая төгрөгийн ипотекийн зээлийн санхүүжилт авсан байна. За харин Орхон аймгийн тухайд 2 тэрбум 287 сая төгрөгийн ипотекийн санхүүжилт өгсөн байна. За харин Хөвсгөл аймгийн тухайд 454 сая төгрөгийн санхүүжилт, Архангай аймагт 978 сая төгрөгийн ипотекийн зээлийн санхүүжилт тус тус олгогджээ. За харин Зүүн Бус буюу Дорнод аймагт нийтдээ 761.9 сая төгрөгийн ипотекийн санхүүжилт олгосон байгаа юм. Харин Сүхбаатар аймгийн тухайд 827.6 сая төгрөгийн ипотекийн санхүүжилтийг тус тус авчээ. За ипотекийн зээлийн яг өөрчлөлт орсноос хойш бол ер нь нэг 2300 орчим хэргэн бол 6% хөтөлбөр тамрагдсан. 6 болж буурснараа иргэдийн сар төлөх төлбөр болон иргэдээс одоо шаардах өрхийн орлого бол шууд 20% буурсан. Тэгэхээр нэгснээ одоо сая 500 мянган орлого шаардах гэсэн бол сая 200 мянган орлого гэх юм л одоо энийг шууд авах боломжтой бүрднэ гэсэн үг. Нөгөө талдаа 800 мянган төгрөгийн зээл төлдөг байсан хүн бол ерөөсө шууд 640 мянган төгрөгийн зээл төлөх боломжтой. Ийм л одоо хөнгөлөлтийг бол иргэдэд бол үзүүлж байгаа. Хамгийн гол нь чинь нэг талдаа ипотекийн зээлийн үр дамжийг нэмэгдүүлж иргэдийн орон сууц бол хасгаад нөгөө талдаа барилгын салбарынхны одоо барьж ашиглалтанд оруулсан орон сууцны борлуулалтыг дэмжих бас давхар бодлого бол явж байгаа. Тэгэхээр энэ бол мэдээж эдийн засгийг сэргээхэд бол нэлээд голлох хүлээж арга хэмжээ гэж бол харж байгаа. Барилга тоглолтын яам Монгол банк сангийн авы хамтраад бол ипотекийн зээлийн хүрт хэмжээг бол нэмэгдүүлэх талаар бол анхаарч ажилласны дунд бол өнгөрсөн жилүүдтэй харьцуулах юм бол одоо 21-22 онод бол ипотекийн зээлийн их үсрэг бол 2 дахин нэмэгдүүлэх бол одоо боломж бол гарсан байгаа. За 2 их найдагд бол ойролцоогоор нэг 40-од мянга төгрөгийн бол ипотекийн зээлийн асуудлыг бол шийдвэрлэх ийм хэмжээний их усэр байгаамаа.
барилга отоо болтын яам болон барилга хөгжлийн төвтэй хамтраад одоо орон сууцны нийлүүлэлтийн судалгааг бол хийсэн. А энэ үрэнд бол 2021 он гэхэд бол нэг нийслэлийн хэмжээнд 18,000 улсын хэмжээнд 24,500 айл орон сууц бол нийлүүлэлт хурцлсан тооцоо бол байгаа. Тэр засгийн газраас эдийн засгаас сэргээх 10 их 80 төгрөгийн хөтөлбөрийн хүрээнд эхний ээлжинд Улаанбаатар хотод барих залуус 1 2 3 дугаар хороолын дэд бүтц газар олгох зэрэг ажилд 1 их 80 төгрөгийн санхүүжилт. Харин ипотекийн зээлийн хөнгөлөлттэй зээл олгоход 2 их 80 төгрөгийн санхүүжилт олгохоор шийдвэрсэн байна. Ипотекийн зээл түрээслэх дэмжлэг хэлбэрийн орон сууц зэрэг хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхдээ нийслэлийн хүн амын хэтгэвлэрлийг бууруулах зорилгоор ажиллана гэдгийг салбарын яам нас мэдээлж байна. Өнөөдрийн байдлаар 27 байршил нийтдээ 36 орон сууцны төслийн ажил хэрэгжиж байгаа юм байна. Эдгээр орон сууцыг түрээслэх, эсвэл түрээслэх дэмжлэх, ипотекийн хөнгөлөлттэй зээлээр борлуулах гэсэн үндсэн 3 хувилбараар олгох юм байна. Нэг их найдыг бол мэдээж тухайн одоогт орон сууцны хороолын газар дэд бүтц болон сургууль цэцэрлэг тэгээд одоо ажлын байрыг нэмэгдүүлэх барилгын ажлууд руу бол зарцуулна. А үлдсэн босод одоо юу гэдэг нь зах зээлийн зарчмаараа хэрэгдэх хувийн хвшлийнхаа өөрсдөө барих одоо тэр ажлуудын бол хувийн хвшлтэйгээ хамтраад төр хувийн хвшлийн түншлэлийн өрөөнд бол энэ орон сууц болох үйл ажиллагааг үе шаттай хэрэгжүүлнэ. За өнөөдрийн хэмжээнд бол одоо залуус төслийн байршлыг бол Морингийн даваа орчимд бол тодорхойлоод байж байна. Энэ төслийнхаа хүрээнд бол техник эдийн засгийн урдсан судалгаа боловсруулах ажил явагдаж байна. А ер нь бол төслийг бол бидэд бол нэг 3 жилийн дотор бол бүрэн хэрэгжүүл дууснаа гэсэн тооцоотой бол ажиллаж байгаа. Энэ төслийнхаа хүрээнд одоо орон сууцч болох одоо концепцтэй үр ашигтай болчихсон бол дараа дараагийн байршлуудыг сонгоод хөдөө орон нутаг одоо юу гэдэг нь тийшээ ингээд Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах зорилготой бас хэрэгжүүлэх тийм одоо урдчилсан тооцоо төлөвлөгөө хийгээд бол явж байна. За орон сууцчлуулах бодлогын үрэнд бол бүгд найрамдах Солонгос улсын Exim банкны хөнгөлөлттэй зээлэр Солонго 1 2 Баянгуулын ам төсөл бол одоо хэрэгжиж байна. Мөн бүгд найрамдах хятад ард улсын баталгаа цуламжаар Сүхбаатар дүүргийн 9-р оронд бол ногоон нуур гэх 1800 айл орон сууцны төсөл хэрэгжиж байна. Мөн Азийн хөгжлийн банкны одоо хөнгөлөлттэй зээлэр бол одоо Улаанбаатар хотын төв төвд төр орлогод нийт 100,000 айлын орон сууц, мөн Европын сэргийн бусад хөгжлийн банкны хөнгөлөлттэй зээлэр мөн 740 айлын орон сууцыг сонгон ярих дүүргийн ханы материал орчмонд барихаар бол төлөвлөд одоо үе шатны арга хэмжээнуудыг аваад явж байгаа. За гэр хорооллын дахин төлөлтийн төслүүд бол мэдээж төвийн орчмын гэр хорооллыг бол дахин төлөж барилгажуулах төслүүд бол хэрэгжээ явж байгаа. Энэ үрэндээ бол дахин төлөлтийн одоо компаниуд шалгараад төслийг бол хэрэгжүүлээд явж байна. А төслийнх нь хүрээнд бол инженерийн дэд бүтцийг бол улс болон орон нутгийн төсвөр бол шийдвэрлээд а баригдсан орон сууцыг нь бол одоо ипотекийн зээлд хамруулах талаас бол бидэд бол одоо арилжааны банкудтай хамтарч ажиллахаар бол төлөвлөд иж гэнэ. Ингэснээрээ төслийн үрэнд баригдсан орон сууц нэгт борлуулалт цайтай хоёр дэд үтцийн улсдаана гэсэн үг. А дараагийн арга хэмжээ бол мэдээж энэ Улаанбаатар хотын ерөнхийлөхөний хүрээнд бол мэдээж тодорхой хэсэг нь бол одоо гэр оролт чигээрээ амьны орон сууцны оролт болж хөгжих ийм одоо зөвшөөрлөлттэй байгаа. Энэ үрэнд бидэд Монголын ногоон сахин корпорац доктортой санхүүжилтийн холбоо зэрэг байгууллагатай, Германы олон улсын хамт ажиллагааны байгууллагатай хамтраад бол энэ гэр оролтыг эрчим хүчний хэмнэлттэй амьны орон сууцтай болгох тийм хөнгөлөлттэй зүйлийн бас хөтөлбөрийг бол одоо хэрэгжүүлээд явж байна. Энэ хөтөлбөр илүү цааш нь одоо хүтэмжийг нэмэгдүүлж олон иргэнд хамруулах асуудлыг бас мөн холбогдох олон улсын байгууллагуудтай одоо хандаад ийм төлөвлөлт хийгээ явж байгаа. Тэр Монгол банк бодлогын хүүг 6% хэвээр хадгалах шийдвэрийг өчигдөр гаргалаа. За өмнөх жилүүдийн бодлогын хүүгийн өөрчлөлтийг харах юм бол 2019 онд нийтдээ 11% байсан юм байна. За энэ нь 2020 оны 3-р сарын 11-ний хурлаар 10% болж буурсан. За 2020 оны 4-р сарын 13-нд 9% болгож бодлогын хүүгээ бууруулж исэн бол 2020 оны 9-р сарын 14-нд 8, за 2020 оны 11-р сарын 23-нд түүхэндээ хамгийн доод буюу 6% хүртэлэн буулгаж исэн үзүүлэлт байгаа юм. За 2021 оны 3 сарын 24-нд буюу за өчигдөр бодлогын хүүг 6% хэвээр нь хадгалах шийдвэрийг гаргасан байна. Өнөөдрийн манай энэ бодлогын хүүг тодорхойлж байгаа 6% маань, за 2% нь бол инфляц гэж бас ойлгож бол зардал талтай. А нөгөө талдаа 4.4% дээр бол өнгөрсөн жилийн төврийн сулралт маань бий болсон. Тэгэхээр үндсэндээ энэ бол 6.5 орчим хувиар манай төвөр маань сулрж байна гэдэг юм ойлголтыг өгч байна. Тэгэхээр нөгөө талдаа бодлого юм маань энэс доош болох юм бол орон зай байхгүй. Дээр нь төв банкны тухай хувь дээр бол төв банкны үндсэн чиглэлүүдийн нэг болох төврийн тогтвортой байдлыг хангах бид нэр одоо ийм голдох үүргийг бас хариуцж явж байгаа гэдэг бол энэ дээр бол хамаагүй яаран шийдвэр гаргаханд бас эрсдэлтэй байна гэж үзэж байгаа. Эсвэргээр нөгөө талдаа энэ 6% хүртлээр бодлогын хувь буурснараа банкуудын өөрсдийн актив тал болох актив талын одоо 50% нь бол зээл гардаг бол үлдсэн 50% нь бол
Төв банкны үн цаасан байршуулах, засгийн газрын үн цаас авах, тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтуудыг хийх, заавал байлгах нөөцөнд байршуулах гэх мэтлэн байршуулалт нь харилцан адилгүй байдаг. За энэ дээр бол банкуудын өөрсдийн олох хүүгийн орлого талд бол маш том эффект үзүүлж энийг бол буулгаж байгаа. За харин макро эдийн засгийн орчинд урт хугацаа санхүүжилтийн хэрэгслэр 2021 оны 2 дугаар үйлрэлт 350 тэрбум хүртэлх төгрөгийн шийдвэр гаргасан байна. Энэ санхүүжилтийг боловсруулах үйлчилгээ болон 200-аас дээш ажиллагчтай худалдааны салбар аж ахуйн нэгжүүдийг хамруулахаар өргөтгөгчээ. Энэ төлөвлөгөө маань эргээд иргэн аж ахуйн нэгжүүдээр очихдоо ажлын байрыг хадгалах ийм нөхцөлтэйгээр. Тэрнээс энэ зөвлөл маань өөрөө ямар нэгэн одоо барилга байшин худалдаж авах одоо хэрэглээний зүйл гарах, машин худалдаж авах гэх мэтлэн ийм зүйлд бол зориулагдаагүй. Хэрвээ зориулт усаар ашиглах юм бол энийг одоо Төв банкны хин шалтын газраас байнгын хяналт тавьж байгаа. Өнөөдрийн байдлаар инфляц улсын хэмжээнд 2.6, Улаанбаатарт 2% байна. 2021 онд инфляц дунд хугацааны зорилттой хэмжээнд байна гэж хүлээж байгаа юм байна. Цаашид коронавирусны тархалт болон дархлаажуулалтаас хамаарч энэ хүлээлт өөрчлөгдөж болзошгүйг эдийн засгчид онцоллоо. Энэ өнөөдрийн хүлээж байгаа түвшнөөс инфляц цаашаа илүү эрчимжих, тэр нь өөрөө нөгөө эдийн засгийн сэргэлт илүү бидний хүлээж байгаас хурдтай явсан тохиолдолд Төв банк бол эргээд бодлогын тохируулга хийх юм орон зай бол нээлттэй байгаа. Гэхдээ энэ эдийн засгийн өсөлт, ялангуяа уулуурхаан бус салбар дээрх энэ өсөлт бол илүү сэргэлт нь илүү баталгаажих хэрэгтэй эхлээд баталгаажих хэрэгтэй. Уг нөхцөний инфляцийн хэлбэлцэл бол нийлүүлтийн шалтгаантаар бол үүсэж болно. Эндээр бол нэгтгэж дийлэн сандарч Төв банк бол бодлогын хариултал бол аргамж яахгүй. Ужигрсан байдлаар инфляц ингээд цаашаа өсөөд зорилтоос даваад авах юм дарамт үүсэх юм бол бодлогын тохиргоо бол авч хэрэгжүүлэх юм бүрэн бололцоотой нээлттэй. Дулааны 3 дугаар цахилгаан станц төрийн өмчит хувьцаат компанийн нийт орлого 2020 онд өмнөх оноос 5% өссөн үзүүлэлттэй байна. За, өмнөх жилүүдийн үзүүлэлтүүдийг харах юм бол 2018 онд дулааны цахилгаан станц компани нийтдээ 114 тэрбум төгрөгийн орлоготой байсан байна. Энэ тоо 2019 онд 116 тэрбум төгрөг болж өссөн. Харин өнгөрсөн онд 122 тэрбум болж нийтдээ 5% өссөн юм үзүүлэлттэй байгаа маа. Цахилгаан эрчим хүчний За борлуулалтын орлого өмнөх оноос 3.4 тэрбум төгрөгөөр харин дулааны эрчим хүчний борлуулалтын орлого 2.7 тэрбум төгрөгөөр өссөн байна. Дулааны 3 дугаар цахилгаан станц төрийн өмч төвцөд компанийн хувь төвийн эрчим хүчний системийн цахилгаан эрчим хүчний хэрэглээний 18%, харин нийслэлийн эрчим хүчний хэрэглээний нийтдээ 35%-ийг нь дангаараа хангаж ажиллаж байна. Тэгэхээр өчигдрийн засгийн газрын хуралдаанаар эрүүл мэндийн хамгаалах эдийн засгаас сэргээх 10 их найдын цогц төлөвлөгөөний хэрэгжилтийг танилцууллаа. Тэгэхээр хамгийн сүүлийн мэдээгээр ажлын байрыг дэмжих зээл Төв банкны репо санхүүжилтийн болон ипотекийн зээлэр нийтдээ 330 гаруй тэрбум төгрөгийн зээл олгосон байна. Ажлын байрыг дэмжих зээлийн хувьд гэрээ байгуулснаас хойш ажлын 11 хоногийн хугацаанд банкуд 25.9 мянган зээлдэгчийн 3.8 их найд төгрөгийн зээлийг хүсэлтийг хүлээн аваад за 615 зээлдэгчид 41 тэрбум төгрөгийн зээл олоход байна. Энэ бизнесийн зээл судалж шийдвэрлэхэд дунджаар 30 хоног зарцуулдаг жишгтэй харьцуулахад зээлийг богино хугацаанд олгож байгаа гэсэн үг юм байна. За банкуудын олгосон ажлын байрыг дэмжих зээлийн хэмжээ 3 дугаар сарын 17-ны байдлаар 6.1 тэрбум төгрөг байсан бол 3 дугаар сарын 22-нд мэдээгээр 41 тэрбум болж нэмэгджээ. Урт хугацаат репо санхүүжилтийн зээлийн хувьд нийтдээ 391 тэрбум төгрөгийн хүсэлт ирүүлснээс 166 тэрбум төгрөгийн зээлийг 1283 иргэн аж ахуйн нэгжид олгожээ. 3 дугаар сарын 22-ны өдрийн байдлаар 361.5 тэрбум төгрөгийн ипотекийн зээлийг хүсэлт ирснээс 1603 иргэнд нийтдээ 121 тэрбум төгрөгийн зээл олгоод байна гэж сангийн сайд засгийн газрын хуралдаанаар танилцууллаа. Эдийн засгийн тойм хөтөлбөр өндөрлөө анхаарлаа хандуулсан танд баярлалаа.